Я вот что-то, там, да, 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 вот что-то, да, будем.
어디로 가는 가로 담요 우도가 없어. 다른 담요 우도로 무한 가나 있으면 되게래. 만금 침김 박시당 등 일등 초등 모든 허터서 자린 일치. 무한 가르세 가르하 속을 쓰는 큰 일이 됐다. 오는 여러 등 나무다 같이 알아차고 있대. 침을 박시당 가르친 글씨 무조건 가르친 쇼리가 박신 오래 훈 일흔 토속을 다해 한글지 일치소금 엔 요구성은 엔 오드린 아름다운 색도 부르한 가른 것은 가르친구이 가른 투하인 오드린 아름다운 색으로 부르한 민호군 에메진 몽근 법으로 아마라 가르친다 엔게도 부르한 가르친 후쟁이 비디 비치적인 우르그지도 있어 Эцэстэ ороон 19 цагийн орчимд бурхан гарахад дохио ирэл дэнг хэлснээр амаран долоон цэнгэн зоолсон дээр зарлаж хийсэн мөнгөн бурхан гарлаа. Орчин нас нэг өнөөдөр одоо гарах сахиусанд хашлах бурхан юм аа гэд надгуутаа бурхан хатганд ороогоо далд хийсэн гэж ярьжсэн шүү дээ. Тэгэхэд өчигдөр бас нөгөө шалгалт үзлэг хийх үеэр орны чи араас хоосон гоон гарч ирсэн. Хүнжил дотроос чинь дотор нь 14 нь гарч ирсэн гэж яриад байгаа л даа. Тэгээд хайрцаад юу ясаахгүй. Тэгсэн чинь хайрцаад над бурхан чинь хашаад байна. Наадхтай юу ирнэ үү? Бурхан дээр бурхан нэг тэр энэ ойн ойлт тавьсан чи бурхан дээрээ тавьчихаа тэгээд яасан чинь өчтөр орны араас гарч ирсэн тэрний үдээд бүр бодод ирсэн яахгүй тийм дотор нь бурхан байхгүй тэгээд өглөө юу яасан орноос 14 гарч ирсэн одоо л тэгээд бидний нэг хүсэж байгаа зүйл юм эндлсэн бурхнаа гоонд хийгээд үзвэл энэ гоонд байх ёстой бурхан юм болов уу гэж бодоод юм л та. Тэгэхээр энэ тухайд тэгж хийж үзүүлэх болох уу? Аа, болон гэхдээ энэ гоонд дэдүүлдэ ирсэн гоон тэр гоонд бурхан бурхнаа олж хийгээд энэ гоонд болон гоохи дайлуулж та зүгээр үзүүлэх төдөд бол хийгээд авч болох уу? Аа, болон бол. Тэгэхээр тийм таарах нэг өөр гэдэг юм шиг. Дээшээ. Яа ч юм. Дээшээ нэ. Аа. Олон дусаан гэнэ хэрэг. Тэгээд энэ манай энэ хатамд үгийн манд мотрик тэр цог гэдэнгийн хайт дүр гэж нэр нотхи усууд ахын дүүсэнд ийм тийм. Тэгээд тэр цог гэдэнгийн зүүж ирсэн зүүдэг усныг энийг өнгөснөөс хойш тэр ахын дүүсэнд одоо манай одоо тэр байцаа гэдэг юм шиг л тэр лам тэн энэ дэлмэн дэллэгээд бурхныг цог дээр мөнгөнд голттой нөхсөрж өгсөн. Тэгээд энэ бол уулаас ингэж энэ ландам орчих гаснаас хадгалагдсан юм аахгүй.
үнэнчэндээ болоод энэ урд дүрийнх нь урхан. Мандан магсаргүй хүүхдийнхэн гаргасан бурхан бүрийг нэг үрчлэн мэддэг хэрнээ? Насаран зүвсэн сахиусныхаа нэрийг мэдэхгүй аав руу ган буслаа. Мандан магсаргүй бурханаа олохын таних нь штэ тээ. Ямар бурхан байсан энтэй одоо адилхан уу эсвэл юу гэдэг бурхан байсан? За би энийг бурханаа танилцуулгаа өмнө нь зүйдэг бурхан. За тэгээд энийг ингээд тэгтэр энэ тэр бурхан наа тань нь одоо ихтэр үл энийг нарийн таарамжгүй байгаад байна. Нэрэн цагаан дээр хангаж дээр цагаан дээр өөрөө тамхинаа юу гэдэг вэ? Тийм яг ямар юм гэдэг вэ? Тэгвэл чи одоо тийм чинь яг яахгүй нэг тийм нэгэн би одоо тийм мөнгөнд бурхан гэдэг байсан манайхан. Тэгээд энэ бурханы тандаар үл яахгүй зүгээр I was doing it. Гарсан бурхантай харшил наа гэж далд хийсэн бурхан мөнгөн чимгийн саян гаргасан бурхан дүрээрээ мөн байлаа. Ингээд бүх зүйл худал болсон ТВ-с телевизийн 72 цагийн тасралтгүй бичлэгээр нотлогдлоо. Бурхан төрүүлж бусдыг мөнхруулах гэсэн башар аргатай энэ хүмүүс бүсгүй хүн болж төрөөд үрийн гүзаа үнэрлж чамжааг байгаа хүндом үйдэг зүйл зарим нь эдрэх нэр нь тогж байх нь болно. Харин Сүдрнэн бичиж, хайлан унших, мандан чимгийн авьяасыг өгдөөх нь үнэн нээцэлтэй.